Үзэгчтэй мэдээ үргэлжлэн хүрч байна. Үзэгч та бүхэнтэй яг одоо Америк нэгдсэн улсын элчин сайдын яамны ерөнхий консул Жэйсон П.Спэлбергийг уулзуулж байна. Урилгыг хүлээн авч цаг зав гаргаж манай студид ирсэн танд баярлалаа. Бидний ярилцах сэдэв бол мэдээж визний тухай байх болно. Эхлээд та манай үзэгчдэд визний талаарх нэг товчхон мэдээллийг өгөөч. Thank you for receiving our information. First of all, would you let our Mongolian audiences about the visa? What is a visa? Absolutely. Thank you, Tuxergal. A visa is basically a travel document that allows an individual to apply for admission to visit another country. За намайг бас хүлээж авсанд баярлалаа гэж байна. За виз гэж юу вэ гэхээр Америкийн нэгдсэн улсад одоо аяллаар зорчиж байгаа хүмүүсийн одоо нэвтрэгтэй үзүүлэх ийм бичиг баримт юм аа. Америк руу одоо орох зөвшөөрөл юм аа гэсэн. Виз одоо ямар тохиолдолд консул виз олгохоос татгалзаж байна вэ? So in what conditions American consuls refuse Mongolian visas? The U.S. Embassy and all embassies would refuse a visa only on the grounds of conviction that the individual applying does not intend to use the visa according to the law or the terms of the visa category. In other words, for a tourist visa, the application may be denied if the consular officer does not believe that the applicant intends to do tourism. За ганц Монгол гэлтгүй ер нь дэлхийд даяар Америкийн виз бол татгалздаг шалтгаан байдаг. Энэ нь бол одоо тухайн визийг авсан хүн яг визнийхаа зорилгоор Америкт одоо аялаад ирнэ гэдгээ үзүүлж чадаагүй. Тэрэнд нь бүрэн итгээгүй тохиолдолд тухайн хүний визийг татгалздаг. Виз татгалзсан тохиолдлуудад визнийхаа одоо мэдүүлэгтээ төлсөн мөнгө хураамжаа буцааж авах юм боломжтой байдаг. So in case of refusal, can people refund the visa fee? Unfortunately not. The payment of the visa fee is the fee for processing and review of an application. And whether that decision is to approve or deny the visa, the fee stands. And unfortunately, there is no refund just because a visa is denied. За харамсалтай нь визний төлбөрт өгсөн мөнгө бол буцааж олгохдохгүй юм. Энэ нь яагаад вэ гэвэл визний төлбөр бол одоо тухайн хүний визний материалыг үзэх, харах, одоо консулын ажилласан цаг энэ бүх юмд одоо ингээд төлбөр нь зориулагддаг учраас энэ нь нэгэнт бол одоо зориултаараа ашиглагдсан тохиолдолд буцааж одоо визний төлбөр олгогдох боломжгүй. Визгүй зорчих хөтөлбөр гэж байдаг тийм. Энэ хөтөлбөрийн тухай та манай үзэгчдэд мэдээлэл өгөхгүй юу? There is a visa waiver program. Can you let us know about this briefly? In general, a visa waiver program is a trusted traveler program by which citizens from certain countries that are deemed to be low-risk travelers are able to visit another country for a certain period without a visa. За визгүй зөрчих хөтөлбөр гэдэг бол одоо хэдэн оронд одоо яг одоо юм найдвартай зорчоод ирнэ хүмүүс нь тийм ээ богино хугацаагаар яг зорчоод ирнэ гэсэн одоо ийм орны иргэдэд олгодог ийм визгүй зорчих ийм хөтөлбөр юм аа. To qualify, if I may, for a visa waiver program, the citizens of that country have to be trusted to travel to other countries without the scrutiny of a visa application. За визгүй зорчих хөтөлбөрт одоо орохын тулд тухайн орн бол бас тодорхой шалгуур хангасан байх ёстой. Энэ шалгуурын гол одоо нэг зүйл нь хүчин зүйл нь юу вэ гэвэл иргэд нь Америкийн нэгдсэн улсад ямар нэгэн хууль дүрм зөрчилгүйгээр богино хугацаагаар аялаад буцаж ирэх яг одоо аялагчид мөн гэдгээ батлан харуулсан байх ийм нэг шалгуур байдаг. Currently, the citizens of Japan and South Korea enjoy visa-free travel to the United States under this program. За хамгийн сүүлийн үед бол Япон одоо Өмнөд Солонгосын аялагчид маань ийм хөтөлбөрт багтсан байгаа. Консулын хэлтс одоо гадуур визний үйлчилгээ үзүүлдэг газруудтай ер нь хамтарч ажилладаг уу? Is there any connection or agreement with other visa service places in UB Ulaanbaatar? The U.S. Embassy has no agreement with any visa service or broker agencies in Mongolia. We do contract out the appointment system, online appointment system, which is run by a private company, but it's a very large company. And there are no offices in Mongolia that are sanctioned by or contracted out from the U.S. Embassy. За энэ дээр би бол одоо хүмүүсийг их сайн ойлгосоо гэж хүсэж байна гэж байна. Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яамны консулын хэлтс бол гадуур одоо визний үйлчилгээ үзүүлж байгаа ямарваа нэг албан газар хувь хүн эднэртэй бол
одоо ямар ч гэрээтэй буюу ямар нэг байдлаар одоо хамтарч огт ажилдаггүй, ямар ч дэмжлэг эднэр үзүүлдэггүй гэсэн үг. За ямар тохиолдолд бид нар одоо визний нэг одоо гадуур албан газар авч ашигладаг вэ гэвэл визнийхаа одоо цаг авах энэн дээр бол дэлхийд даяар одоо нэгдсэн ийм нэг компани, хувийн компани байдаг. Тэр компани бол биднэрт энэ цаг одоо интернетээр авах ийм үйлчилгээ үзүүлдэг ганцхан одоо ийм гэрээтэй компани байгаа. Бусдаар бол бид нар ямар нэг байдлаар өөр газруудтай холбоотой ажилдаггүй. Аливаа нэг улсын элчин сайдын яамд виз мэдүүлэхдээ ер нь одоо виз зуурчлагчдаас тусламж авах тохиолдол их байдаг. Ер нь зөвлөгөө тусламж авах нь одоо зөв алхам байдаг уу? Та энэ дээр одоо юу гэж хэлмээр байна вэ? So applicants, when they apply for a visa, they tend to approach visa brokers a lot. So is it a good idea to use visa brokers? Well, we can't advise yes or no to that question, but I will point out again that there are no visa brokers that are associated with the U.S. Embassy. За энэ дээр бол би яг тэг үгүй гэж одоо хэлэх арга алга. Гэхдээ ерөнхийдөө бол Америкийн элчин сайдын яамны консул хэлцтэй хамтарч ажилладаг тийм виз зурчлагч гэж хүн бол байхгүй гэж. So any visa broker or agency that says that they have an agreement with the U.S. Embassy is not telling the truth. Зарим виз зурчлагч компани эднэр бол бид нар Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яамны консул хэлцтэй хамтарч ажилладаг гэсэн одоо ийм зар тавьдаг гэсэн энэ бол одоо худлаа гэдгийг л би энд баттай хэлмээр байна гэж. Furthermore, the online visa application is accessible in Mongolian language, so there shouldn't be a need for translation services when filling out the application. Энэс гадна одоо анкет байгаа тийм ээ, визээр ороход DS-160 гээд анкет бүгэлдэг. Энэ дээр хэлний талын бэрхшээл гарвал одоо бүх заавар нь монгол хэл дээрээ байгаа. Тийм учраас өөрөөсөө одоо энийг бас уншаад танилцчвал одоо бас бүглэхэд хэрэгтэй байхаа. Now, I understand that visa brokers charge different fees. I will say that it is the individual's choice whether or not to pay that fee, but the individual, regardless of whether they use a broker or not, is still responsible for all of the answers that they present in the online visa application. Яг хөө хэдийгээр одоо хувь хүний сонголтолтой виз одоо зуурчлагчид хандах уу, хандахгүй юу гэдэг нь хэдийгээр виз зуурчлагч ашиглаад одоо анкета бүглүүлсэн ч гэсэн эцээцэд яах вэ гэвэл яг визээр орж байгаа хүн маань консулын өмнө очихдоо анкетан дээр асуулт одоо хариулсан асуултууд, хариулсан хариултууд энэ бүгдийг одоо өөрөө л одоо үнэн зөв бүгсэн гэдгээл батлах ёстой байдаг гэж. Америкт жишээлбэл зурчиж аялахдаа ер нь хэр удаан одоо байж болох вэ? So how long can I stay on tourist visa in US? This is a very good question, Tugsa. Lots of Mongolians think that because a visa is issued for 10 years, most Mongolians get 10-year visas. За энэ хэрэгтэй чухал асуулт асуулаа гэж байна. За ер нь бол Монгол одоо аялж байгаа хүмүүс ихэнх нь 10 жилийн виз авдаг. That they can remain in the United States for whatever the period of their visa validity. And this is not true. Тэгэхээр одоо хүмүүс юу гэж ойлгодог вэ гэвэл 10 жил гэхээр одоо аль болох удаан байж болно гэсэн ийм ойлголттой байдаг. За энэний талаар би одоо тайлбар өгье. Duration of stay, or I should say duration of authorized period of stay, is determined by the U.S. Customs and Border Protection Service. Upon arrival at the airport, CBP, Customs and Border Protection, will determine how long the individual may stay in the United States. За ерөнхийдөө бол Америкийн визийг энд олгосон байлаа гэдэг нь бол яг Америк руу бүгд орно гэсэн үг биш. Яг Америкт очиод хил дээр, онгоцны буудлын хил дээр хэлийн бомтын ажилтан танд одоо Америкт яг хэр удаж болох вэ гэдэг ийм хугацааг танд тавьж өгдөг. Most often, when a Mongolian or any other national applies for admission as a tourist or as a business visitor, CBP will allow up to 6 months duration of stay in the United States. Ерөнхийдөө ихэнх тохиолдолд хэлийн бомтон дээр одоо аяллаа зорилгоор явж байгаа хүмүүс хамгийн дээд нь 6 сараар байж болно гэсэн хугацааг тавьж өгдөг. Now, just because CBP allows 6 months doesn't mean that it's a good idea to stay 6 months. Тэгэхдээ 6 сар тавьж өглөө гэдэг нь бол одоо заавал 6 сар бай гэсэн үг биш ээ. It may make sense for an individual to stay for 6 months for tourism or business meetings. On the other hand, staying for a long period of time, months at a time, may signal to a consular officer that the individual who holds the visa is not really a tourist or a business visitor.
Хэдийгээр 6 сараар тавьж байгаа ч гэсэн мэдээж хэрэг богино аялал, богино одоо уулзалт эднэрт явж байгаа хүмүүс бол энэ удаан хугацаагаар ингээд хэрвээ байчбал дараагийн удаа хэлээр нэвтрэхэд бол одоо бас хөлийн бомтын ажилтнанд одоо бас гайхаж эхэлнэ. Яагаад энэ хүн урд нь ингэж удваа гэсэн ийм бас юу төрүүлдэг, эргэлзээ төрүүлж эхэлдэг. So the technical answer to the question, how long may I remain, is determined by CBP. The practical answer, how long should I remain, is determined by individual circumstances. За тэгэхээр хэдийгээр албан ёсоор Америкт одоо энэ визээр хэр удаан хугацаагаар байж болох вэ гэдэг нь хөлийн бомтоор 6 сар тавьж байгаа ч гэсэн тухайн хүн бол одоо яг өөрийнхөө зорилгоор өөрийнхөө ажлыг хийхээр яг өөрийнхөө хэрэгцээнд зориулаад Америктаа үлдэж болно. Америкт ч юм бол аялал цагаанчлалын хуулийг дагаж хүндэтгэх ёстой байдаг шүү дээ. Яагаад ингэх ёстой вэ гэдэг дээр та тайлбарлаж өгөхгүй юу? So why should people follow American tourist and immigration law? That's another excellent question. Very good question. Remember when we were talking about visa waiver programs? Well, one very good reason why an individual should abide by the laws of any other country is to establish a precedent for trusted travel. За энэ бас нэг одоо сайхан асуулт байна. Яг одоо хүмүүст хэрэгтэй. Урд нь бас бид нар ярьсан виз чөлөөлөгдөг одоо хөтөлбөр гэж ярьсан. Яагаад энэ дүрмийг одоо юу ах ёстой вэ гэвэл дагах ёстой вэ гэвэл ингэж одоо яг тохирсон хугацаанд байснаар энэ хөтөлбөрт одоо орох бас нэг эрх нэгддэг. So in addition to the repercussions that might arise to an individual who violates US travel or immigration laws, there's also this other aspect that each individual who does so is leaving a bad legacy for those Mongolians who come to apply for visas later. За одоо ингээд Америкийн цагаачлалын хуулийг дагаж мөрдлгүй энийг одоо ингээд хууль дүрм ингээд зөрчиж байгаа. Эдгээр хүмүүсийнх нь үйлдэл нь яах вэ гэвэл дараагийнхаа виз мэдүүлж байгаа бусад хүмүүстэй бас их муу нөлөө үзүүлдэг. I wanted to do this interview in order to encourage Mongolians to abide by US and other countries' immigration and travel laws in order so that Mongolia can become one of those countries that is trusted and that can travel to the United States without a visa at some point in the future. Тэгэхээр өнөөдөр би бас танай сайхан нэвтрүүлэгт бас орохоор шийдсэн бас нэг гол зорилго бол инэ. Би бол Монголын одоо виз мэдүүлэгчдийг аль болох одоо Америкийн цагаачлалын хууль бүх энэ хууль дүрмийг одоо яг дагаж мөрдөөд цаашдаа ирээдүйдээ энэ визнес чөлөөлөх хөтөлбөрт одоо Монгол орон ороосоо гэж хүсэж байгаа. Визтэй холбоотой хууль бус үйлдэлүүдийг хүмүүс заримдаа мэддэг шүү дээ. Санаатайч бай, санамсаргүй байдлаарч бай. Энэ тохиолдолд тухайн хүмүүс ер нь яах ёстой байдаг вэ? So what should people do if they face visa fraud issues? Absolutely great question. Please go to our website. If you don't know what our website is, the U.S. Embassy's website, you can Google it, U.S. Embassy Ulaanbaatar, and it'll be the first link that comes up. You can go to our website and you can find an email address by which to report anonymously, to whatever extent you want, any knowledge about visa brokers or fraudulent activity. За ямар нэг байдлаар одоо виз зуучлагчид эсвэл зүгээр хууль визний талаар хууль бус одоо үйлдэлтэй та нүүр тулсан эсвэл одоо мэдэх бол хамгийн түрүүний зөвлөх асуудал бол биднэрт имэйл явуулаарай гэж байна. Манай имэйл хаягийг манай вебсайт руу орохоор одоо хамгийн түрүү олж болно. Энэ хууль бус үйлдэлүүд бол тэр дорн заавал мэдэгдэж байх ёстой. Америк нэгдсэн улсын одоо визтэй холбоотой өөр мэдээллийг ханаас авч болох вэ? Элчин сайдын одоо консулын вебсайт мөн үү? So what are the information sources would you advise applicants to use on visas? In addition to our website, travel.state.gov is the State Department's official website for U.S. travel, and that should be the first stop location for information about U.S. visa policies, reciprocity tables, visa validities, visa categories, everything about visas can be found on that website. За ерөнхийдөө бол одоо Америк нэгдсэн улсын визний талаарх бусад мэдээллийг зөвхөн манай вебсайтаар бас хязгаарлалгүй өөр төрийн департаментын одоо аяллаа виз зориулсан одоо маш их өргөн хүрээтэй визний одоо төрлүүд, шаардлагууд гаргасан маш их одоо мэдээлэлтэй ийм вебсайтууд байгаа. Эдрийг ашиглаарай гэж зөвлөх байна. And again, that's travel.state.gov. За тэрийг дахиад travel.state.gov гэсэн ийм хаяг байгаа. Эндээс одоо
их мэдээлэл авч болно шүү. Та бүхэн ярилцлага цагийн түрээ дуусчихна. Америк нэгдсэн улсын виз мэдүүлэгтэй холбоотой үзэгчд маань хэрэгтэй мэдээлэл өгсөн танд маш их баярлалаа. So that's the end of our interview. Thank you for the information. За маш их баярлалаа. Баярлалаа танд амжилтсаа. Үзэгчдээ Америк нэгдсэн улсын элчин сайдын яамны ерөнхий консул Жэйсон П.Спэлберг манай студид энэ цаг мөчид хүрэлцэн ирж ярилцлаа. Хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа.